Хуам ихэр төвлөрсөн Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо улсын сургууль цэцэрлэг байхгүй. Тэгвэл тус хороонд 640 хүүхдийн хүчин чадалтай сургуулийн барилгын шавьыг тавилаа. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар баригдах тус сургуулийг 2023 оны хичээлийн шинжил ашиглалтанд оруулахаар төлөвлөж байна. Тухайн нэвтрүүлэл ихтэй тус хороог улсын цэцэрлэг сургуультай болгох, газар чөлөөлж зориулалтын цэцэрлэг сургуулийн хүртэмжиг нэмэгдүүлэхүүднээс шин сургууль цэцэрлэг барих ажлыг эхлүүллээ. Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд сургуулийн насны 11,000 орчим хүүхэд өгч ганц л сургуультай тул хүүхдүүдийн дийлэнх нь хараалын бус сургуульд суралцдаг. 640 хүүхдийн сургууль ашиглалтад орсноор энэ тооны хүүхэд хараалын бус сургуульд сурах шаардлага болж төвжирлийг бууруулах боломжтой болж байна. Хүн энэ 26 дугаар хороон дахиад 3 сургууль барьжээч одоо байгаа хүүхдүүд одоо сурах юм боломж үүднэ. Гэхдээ энэ бол ганцхан юм сургууль соёлын асуудал гэсэн нь Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах бодлогын өрөөнд бас хийгдэж байгаа том ажил гэж ойлгох хэрэгтэй. Энэ амьдарч байгаа эцэгүүч нь одоо хүүхдүүдэд хаашаа зөөх вэ? Энэ Улаанбаатар хотын өнцөг болно руу машинтайгаа зөөж байгаа байхгүй. Энээс чи болоод төвжирэл үсэж байгаа. Энд нь сургууль барьчвал тэд нар чинь яах вэ? Тэр олон одоо 640 машин ядчих л өглөө юу? Ороод явахгүй болчихсон. Манай тойрогт бол одоо зөвхөн одоо давал энэ тэргуунд 10 сургууль цэцэрлэг хэрэгтэй байна. Тэгээ энэний мөнгөний ярихаар чи би одоо 200 тэрбум юм ярих гэдэг шүү дээ. Тэгтэл уус чинь одоо зөвхөн шинээр одоо 1 жил хийж байгаа хөрөнгө оруулалт чинь 300 тэрбум. Тэгэхээр чи нэг тойрогт өгөхгүй байгаа даа шүү дээ. Тэгээ би чинь нэг барьцаж ярьсан шүү дээ. Манай тойрогт одоо энэ гişүүдийг 4 тэрбум төгрөг багтааж хөрөнгө оруулалтын саналаа өгөх гэдэг байгаа байхгүй юу? 640 хүүхдийн сургуулийн барилга 14 дүгийн улсын төсөв хөрөнгө оруулалтаар баригдана. 26 дугаар хороонд энэ онд 920 хүүхдийн сургууль 330 хүүхдийн цэцэрлэг ашиглалтад орох юм. За манай компани тус тендерт 2022 оны хавар сонголт шалгалтын тэнцээд одоо энэ ажил маань шав тавих ажил эхэлж байна. А гэрээгээрээ бид нэр 2024 оны 8 сард дуусгахаар ингээд төлөвлөж байгаа. А тэгэхдээ улсын төсөв хөрөнгө оруулалтын ажлууд маань нөгөө төсвийн хуулинд хөрөнгө нь яаж суугаасаа хамаарат ажил үргэлжлэх хугацаа хамаардаг. А энэ жилийн тухайд 3 орчим тэрбум төгрөг суулсан байгаа. Бид нар тэгээ энэ хөрөнгөөрөө энэ жилийн ажлыг гүйцэтгээд а хэрвээ ирэх жил үлдэгдэл санхүүжилт нь шийдэгдвэл ирэх жилдээ ашиглалтанд орох бүрэн боломжтой төсөл байгаа. Энэ тухайд 2009 оноос хойш тасралтгүй барилга усрал зорг төслийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа компани байгаа. А нийт 14 орчим жилийн хугацаанд бид нэг 70 орчим төсөл дээр оролцоотой ажилласан. Үүний 50 төсөл дээр нь өөрсдөө бие даа хийж үзсэн юм төсөл байгаа. А улсын төсөв хөрөнгө оруулалттай төслүүд дээр нийт 70 орчим төслийн 10 орчим хувь нь улсын төсөв хөрөнгө оруулалттай, 90 орчим хувь нь хувийн хөрөнгө оруулалттай төслүүд дээр ажилласан юм хамт олон байна. 20,000 хүүхд байгаа. А эндээс бол энд хороонд бас сургуульгүй хороо ганцхан 133 дугаар сургууль дэс байдаг. А энд хороонд одоо энэ 2-3 сургууль нь бол баригдаж байгаа. Энэ 9 сарын 1-нд 26 дугаар хоронд 920 хүүхдийн сургууль ашиглалтанд орно. Одоо гадна дулаан асуудал шийдэж байгаа. Энэ 3 сургууль. Баянзүрх дүүргийн хэмжээнд 10 гаруй сургууль мөн энэ тооны цэцэрлэг шаардлагатай байгаа талаар хэлж байла. Гэвч хороодуудад улсын сургууль цэцэрлэг байдаггүй. Хүүхдүүд хараалын бус сургууль хамрагдчихвэн.